өөрчлөх тухай улсын хурлын дотоодын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх нь зүйтэй гэсэн сандын томьёолоор санал хураалт явуулъя. Сандра. Тавийн 9 гишүүн оролцож 53 гишүүн дэмжиж 89.8% сандаар санал дэмжигдлээ. Энэ асуудал дээр байнгын хороо нэг хоёр зүйл анхаарчмаар байгаа. Би өргөн барьж байхад нь бас засгийн газарт хэлж ирсэн юм а. Оруулж ирж байгаа асуудлынхаа оюун хор сайда би танд хандаж хэлээд байна. Оруулж ирж байгаа асуудлынхаа нэрийг та нар зөв өгөх ёстой байсан байхгүй юу? Уулын нэрийг тэр жигтэн сольж байгаа юм шиг ийм нэртэй. А тэр бүхэл бүтэн том уулын нэг одоо ориглыг л нэрлэж байгаа гэдгийг зөв ойлгуулж чадаагүй. Жишээлх юм бол одоо энэ геодез зураг зүүн газрынхан бол мэдж байгаа. Богод хан хайрхан уулын 365 тоот өндөрлөг бол цэцээгүн хайрхан байхгүй юу? А таавал тоот өндөрлөг гэж ярихгүй, тэр өндөрлөгийнхөө өндрийн хэмжээг тэдэн метрийн өндөрлөг гэдэг. Наад геодезийнхнээс асуухаар тэдэн тоот өндөрлөг гэдээ мэдж байгаа. Тэгээ яг одоо энэ та бүхний нэрлэж байгаа энэ өндөрлөг шин хэдэн тоот өндөрлөг байгаа зөвхөн тэр өндөрлөгийн л одоо нэрлэж байгаа гэдгийг зөв ойлгуулчихвал ямар ч асуудалгүй олон төмөнд хүлэн зөвшөөрж байгаа шүү дээ. Энийг байнгын хорон дээр гарамжуу дараа цааш анхны хэлцүүлэг дээр анхаараа. Ингээд энэ асуудлыг анхны хэлцүүлэгт бэлдүүлэхээр байгаль орчин хүн сэтгэж хүн байнгын хорон жилжүүл.